Би чинь одоо хэн бэ? Ой, мó согтуу эх баригчийн алдаа минь сонс. Би бол MC Алтансүх. Чиний дуулсан дуу надад үнэндээ таалагдахгүй. За. Сонс. Алсын торгон хадгийг засаж сунда ажиграмаяко Ахын нөхөр Алтансүхтэйгээ амьдралынхаа замыг холбосон доо. Тэгээд юу гэж? Үгүй, чиний нэр ардын дуун дээр гардаг юм байна. Үгүй, би муухай дуулсан байна уу? Нусанд чапуух минь. Хөөе. Чи зүгээр цааш нь сонс. За. Аваад нөхөр Алтансүхэн ажилдаа явсан хаагуурнако амраг нусан ажирмага нөхрийг нь идсэн юм даа. За, энийгээ тайлбарлаад хамаа. За, би энэ дууг одоо жоохон орчин үеийн болгож дуулсан. Үгүй, рэпер та нар болохоор хөх бөгс хүүхэн шуухан машин улс төр дуулаад бид нар болохоор адуу мал аав ээж аргал чулуу бор аяга дуулах ёстой мó пизда минь. Хой мó гүлэг минь. Ажигэрмаа гэдэг чинь миний эхнэр. Чи зүгээр цааш нь сонс. 13 дугаар хоролд фалик аяа хөрхөн ажиграмаа минь хоо. Манайх 13 дугаар хороололд байдаг. Энэ тохиолдол а Каламакс 13 гэж дуулаад байдаг үсттэй. Би тэндээс санаа авсан томдсон гутал минь. Хөө чи ямар хоомо банди вэ аа? Энэ юу вэ? Оо, энэ миний бандаж л энэ хааны явдаг байна. Чи наадахаа манаад орхиод явсан байна. Гэхдээ энэ миний бандажтай жоохон төстэй л юм. Би энэ бандажийг мэдэхгүй. Чи энийг аваад яв. Пүүзний шивэр минь. Одоо чи сонс. Ажингэж бандажаа тайлаад мартаж явсан юуны учир вэ? Амраг нөхөр Алтансүхэн ажлаарийг асрах Дууныхаа үйл явдлыг үргэлжлүүлсэн л байна. Өөр юу аах вэ? Энэ бол цэвэр уран төсөөлөл. Йоо чи юм уу? Яах гээд байгаа юм бэ? Чи надад тоглоод байгаа уу? Аа? Чи надад наадаад байна уу? Би одоо чамайг зүгээр гарах гацуу болгоно мэд үү? Хаач. Э. Энэ чи энэ миний эхнэр. Энэ миний эхнэрийн нуруу. Айлын эхнэр. Аа. Сонин л давхцал байна. Би мэдэхгүй бургасны мөчөр минь. Чи одоо яв. Би чамайг алсан шүү хөөе. Би чамд зориулж нэг сингл гаргасан. Одоо чамд зориулаад хэдүү хэлчихье. Сантха юу лээ? Эзгүй ойгоор нь очоод эхнэрийг шааж л байдаг. Иймэрхүү эрийн оролцоо таа сайгүй байж л байдаг. Ийм асуудал дээр хэзээ ч битгий бууж өг. Хүлээн зөвшөөрч чадахгүй бол духанд нь сумыг зоож өг. Ойлгосноо хамаа. Гохоон дар гошного маань. Тэнэг пистава.